Гэрэлт ирээдүй бүрэн дунд сургууль. Англи солонгос хэлний гүнзгийрүүлсэн сургуультай Гэрэлт ирээдүй дунд сургууль нь 1-ээс 4, 6-аас 12 дугаар ангида элсэлт авч эхэллээ. Манай сургуулийн даваа тал бүх талын боловсрол олгох 5 тал сургалт, англи хэлний олон улсын грипсэт хөтөлбөр, төсөөлөн бодох, урлан бүтээх арга суралцах Lego робот хөтөлбөр, солонгос хэлний топик хөтөлбөр, солонгосын ихтэй сургуулиудад суралцах тэтгэлэгт хөтөлбөр, TOEFL-ийн сургалт, мөн цэвэр агаарт зуны сургалтын төвтэй. Манай сургууль оюуны чадамжийг өсгөдөг сургууль. 우리 학교는 심심 탄력을 키워주는 학교입니다. My school develops our communication skills. Солонгосын хөрөнгө оруулалттай Гэрэлт ирээдүй бүрэн дунд сургууль нь 1997 онд байгуулагдсан бөгөөд Монгол улсад бүх талаар хөгжсөн иргэд бэлтгэх эрхэм зорилготой үйл ажиллагаагаа явуулсаар байна. Тус сургууль нь таван тал сургалтаар дамжуулан оюуны чадамж, сэтгэлийн тэнхээ, эрүүл бие бэлдэр, өөрийгөө удирдах чадвар, бусадтай харилцах чадваруудыг эзэмшүүлэхээс гадна бага болон суурь боловсролд зориулагдсан бүгд найрамдах Солонгос улсын хүүхдийн сэтгэл хөгжүүлэх техник технологийн хичээлийн хөтөлбөрийг шинээр нэвтрүүлээд байна. Манай хоёр охин Гэрэлт ирээдүй бүрэн дунд сургууль суралцдаг. Гэрэлт ирээдүй сургууль нь сурлагын чанар дээр анхаарч таван талт хөтөлбөрийг хэрэгжүүлэн хичээлдэг байгаа. Мөн маш олон дугуйлан секц хичээлдгээс манай охид бол усан сэлэлт, англи хэлний грек, солонгос хэлний топик 1 2 дугуйланд хамрагддаг. Тус сургууль суралцсанаар таны хүүхэд дээрх чадваруудыг эзэмшихээс гадна сурах боломж нөхцөл хангалттай бүрдсэн сургалтын таатай орчин, магистр зөвлөх, тэргүүлэх, арга зүйч зэрэгтэй Монгол гадаад мэргэжлийн өндөр зэрэгтэй багш нар олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсролын шинэчилсэн тогтолцоог хөтөлбөртөө уялдуулан таны хүүхдийн гэрэлт ирээдүйд дэлхийн хүн болгох зорилт тавин ажилласаар байна. Манай хаяг Сонгонд хархан дүүрэг Содон хорооллын замын эсрэг талд Гэрэлт ирээдүй дунд сургууль байрлаж байна.